Сайн байна уу? Бизнесийн томорол ивентэд Mobicom корпорац маань хоёр дахь удаагаа стратегийн ивээн тэтгэгчээр оролцож байгаа. Энэ удаагийн арга хэмжээнд SME байгууллагуудад зориулан Business Pro болон Business Pro Plus гэсэн хоёр төрлийн багцтайгаар оролцож байгаа. За, дараах хоёр төрлийн багцын онцлог давуу тал нь байгууллагын хэрэглэгчид өөрсдөндөө зориулж багцаа бүтээх боломжтойгоор аюул давуу тал болсон. Багцын мэдээллийг та бүхэн Customer Mobinet MN болон 2288 давлах, мөн бусад сүлжээний хэрэглэгчид маань 7595 2288 гэсэн дугаараар мэдээлэл авах боломжтой байгаа. Баярлалаа. За, бүгдээрэнд нь оройн мэнд. За, өнөөдөр жингөө суугаа сонирхолтой мэдээлэл мэдлэгүүдийг та хэд бүгдээрээ авсан байх. Тэгэхээр нэлээд залхацсан байгаа болохоор би мэдээлэлээ маш хурдтай товчхон та бүхэндээ мэдээлэл хүргэе. Тэгээд та бүгдийг өдий болт сууж байгаад бүгдээрэнд нь маш их баярлалаа. Дөнгөж гараагаа эхэлж байгаа бизнесээ томруулахыг зорж байгаа та бүхэндээ зориулаад Business Pro, Business Pro гэдэг үйлчилгээнүүдийг зах зээлд нэвтрүүлсэн. Энэ бүр ийм ямар нэгэн хурдны хязгаарлалт, өндөр хурдны шилэн кабель эсвэл бүр FWA буюу 5G сүлжээг ашиглаад сүлжээгээ оруулах хурдан сүлжээтэй. Түүн дээрээсээ бусад контент, саяны миний дурдсан үйлчилгээнүүдийг нийлүүлээд авах, ийм багцлаад авах хямд ийм боломжийн бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг зах зээлд нэвтрүүлж эхэлсэн байгаа. Тэгээд мэдээж эдгээр үйлчилгээний тухайн мэдээллийг манай тэнд байгаа бүүдэн дээр байгаа залуучууд эсвэл бүр дараа нь ч та 2288 ч гэдэг юм уу, эсвэл Mobinetийн сүлжээ цахим хуудсаар ороод авах боломжтой. Тэгээд та бүхний бизнес дандаа амжилттай байгаасай, бүгд өөдрөг байгаасай. Тэгээд бүгдөөрөө энэ оройг сайхан мэдээллүүд авсан гэж бодож байна. Тэгээд бүгдээрэнд нь амжилт хүсье. Баярлалаа.